Сайн байцгаана уу үзэгчдээ. Даваал тавг баасан гараг бүр энэ цаг мөчид хүрдэг. Demi Home Cooking буюу гэрийн зог нэвтрүүлгээрээ уулзч байгаадаа баяртай байна. Өнөөдөр жигсэн загастай хоол заанагж өнгөрсөн дугаараар та бүхэнд хэлсэн байгаа. Ингээд үзэгч та бүхэн хоолнд орох хүнсний материалаа аваад яг одоо надтай хамт хийхээр бэлтгэсэн гэдэгт итгэж байна. Ингээд бүгдээрээ эхэлцгээе хөө. За ингээд бүх хоолны материалыг цуглуулчлаа. Одоо ингээд харж бүгдээрээ хоол хийцгээе. Америкийн Tyson дахиад 70 жил дэлхийн 100 гаруй орны хэрэглэгчдийг найдвартай эрүүл хүнсээр хангаж байна. Tyson. За ингээд өнөөдрийн миний сонгосон загас маань бол одоо хөвсгөлийн цагаан загас байгаа. Тэгээд ерөнхийдөө бол одоо монголчууд маань бол загсыг бас нэлээд хэрэгэлдэг болсон. Янз бүрийн одоо бидний орж иж байгаа соёлуудын дундад хоолны соёл гэж одоо би ярьж ирсэн те. Тэр ялангуяа тэр хоолны соёлуудын нэг нь бол одоо загас, далайн гаралтай бүтээгдэхүүнийг хэрэглэх. Энэ бүтээгдэхүүнүүд маань бол тослог маш багатай. Дээрээс нь бол одоо загаснд байдаг. Загасны өөрийнх нь тэр тос нь бол одоо омега 3, омега 6 зүрхний одоо янз бүрийн өвчнөөс сэргийлэх хэрэгтэй бүтээгдэхүүн маань байгаа. За тийм ч учраас өнөөдрийн дугаараар та бүхэндээ загсыг яаж хийх талаар заахаар шийдсэн. За юуны өмнө энэ загсыг бол би нэвтрүүлэг эхлэхээс өмнө бол хайрсын цэвэрлэлсэн байгаа. Одоо энэ усныхаа одоо гож өрн дотроо сайхан цэвэрхэн ус хийж агаад тэ хусдаг хусуураар болно. Эсвэл юм жижиг хөвтөр загсуудыг бол одоо хумсаар ингээд бас зөөлхөн ингээд бүх хайрсын цэвэрхэн арилгах тийм боломж байдаг. За мэдээч хэрэг бүтэн загас гидсийг нь цэвэрлэнэ. За гидсийг маш сайхан болгоомжтой нэгээд гидс дотрыг нь бол одоо бас бүснүү үжтэй маха бохирдуулахгүй тулд бас маш цэвэрхэн одоо нээж өгөх. За ингээд энэ загсанд байгаа одоо энэ гидсийг нь бол мэдээж хэрэг иддэггүй. За загсны гидсийг цэвэрлэхдээ бол бас одоо халбгаар ингээд гидсэн дотор байгаа одоо цус те илүүдэл бүтээгт юмнуудыг нь бол одоо ингэж цэвэрхэн салгаж авч болно. За ингээд гидсийг нь цэвэрлээд за дээрэс нь загсны одоо заламгаа гэж ярьдаг. Заламгааг бас хүмүүс иддэггүй байгаа. Тийм учраас заламгааг нь бол салгаж авах хэрэгтэй. За заламгаа салгаж авахд бас хамгийн энгийн арга бол бас гэрийн нөхцөлд хайчийг хэрэглэх тийм бас арга байдаг. За заламгааг нь ингэж гаргаж ирээд хоёр угийг нь хайчлаад салгаж болно. Заламгааг нь авсан, гидсийг нь цэвэрлсэн. Загас маань бол одоо дараагийнхаа шатанд ороход бэлэн боллоо. За энийг нэг цэвэрхэн усаар зайлчээ. За гидс дотрыг нь бол сайхан цэвэрхэн сүхүйт усаар угааж өгөх хэрэгтэй. Өнөөдрийнхөө дугаараар бол би загсыг бол бүтнээр нь жигэнж үзүүлэхээр шийдсэн байгаа. Тийм учраас бүтнээр нь жигнэхээс өмнө загсныхаа маханд нь одоо өөрсдөө хийж байгаа амтыг сайн оруулж хинт бол одоо дээрэс нь одоо жигнэхэд загас маань хурдан жигд болгоход нь одоо нөлөөлөх зүйл бол одоо загсныхаа хоёр талын одоо энэ нурам хэсгээс нь жоохон хэрчиж өгөх хэрэгтэй. Ойролцоогоор бол 1 см-ийн гүнтэйгээр. За Монгол орн маань бол загсаар бол маш баялаг. Мэдээж хэрэг одоо далайн загстай усудаас гүйцэхгүй ч гэсэн те одоо хөвсгөл нуур маань бол одоо маш их загсаар баялаг. Тэгээ харамсалтай нь одоо сүүлийн үед бас загас нь нэлээд ховордоод энэ жил бол одоо агнуурыг бол нэлээд хоригдж байгаа гэж би сонссон тэр маань бас мэдээж хэрэг бас зөв явдал гэж би бодож байна. Гэрчиж бэлэн болгосон загсаа төр зур хажуу тавья. Өнөөдөр биний загсаа ингээ амтлах тийм бодол маань бол өнөөдөр нэлээд тийм Аз маягийн тийм амтыг оруулж өгье гэж шийдсэн байгаа. За үүнд маань бол одоо юуны төрөнд 2 хумс сармис хэрэг болно. Дээрэс нь бол ногоон сонгоно. За нэг ийм хэмжээний ногоон сонгоно. За хэдэн ширхэг үрлэн помидор гэж ярьдаг те улаан лойл. За улаан чинжүү, яншүү гэж ногоогоо яншүүг хэрэглэнэ. Саримсаа маш сайхан жижиг хэрчж өгнө. За үүний тулд бол саримсыг бол бас жижигэн хэрч янз бүрийн аргууд байдаг те. Бяцлж байгаа хэрчих. Эсвэл бүр нарийн жижиг хэрчих юм. Маш ойрхон зайтай хэмжээтэйгээр хэрчж өгөөд саримсаа. За эсвэл саримсаа шууд бяцлаад хэрчиж болно. Бяцлан саримсаа нэг талаас нь уртааш нь хэрчээд за түүнийг хажуу тал нь харуулж хэрч өгнө. За саримс маань бэлэн боллоо. Улаан чинжүү маань Аз хоолнуудад маш их зөгтөг. Сайхан нарийн ногоогоо
сармис халуун чинжүү маань бэлэн боллоо. За нарийн хэсцэн сармис улаан чинжүүгээ савандаа хийж өгье. За дээрэс нь бидний сайн мэдэх одоо яншүү гэж ярьдаг те. Тэр ногоо маань хэрэг болно. За яншуугаа хийлээ. За үүн дээр мэдээж хэрэг та бүхэн сайн мэдэх одоо наран цэцгийн үр, баг зэргийн давс, перц, бидний сайн мэдэх одоо цагаан ангаа гэж ярьдаг те. Цагаан ангааг бас хийж өгөхөөр шийдсэн байгаа. За хальсыг нь арилгаад бас маш сайхан нэгхэн хэрчж өгнө. За маш сайхан нэггүй хэрчээд үүнийга бас уртааш нь хэрчиж өгье. Загсаар бол одоо миний төрөв хийсэнчлэн бол одоо маш олон төрлийн хоол идэх те. Дараагийнхын дугаараар би та бүхэндээ бас шарсан загас, загасны шүл ч юм уу, ерөнхийдөө бас загсаар бас нэлээд олон төрлийн хоол бас хийж өгье гэсэн бас бодол байгаа. Цагаан гагаа бас маш жижигхэн сар хэрч өгнө. За ингээд гол бүтээгдэхүүнүүд маань бэлэн болсон. За үүн дээрээ одоо гүнжлийн тос гэж ярьдаг. Үүнээс баг зэрэг нэмж өгье. За ойролцоогоор хоолны 2 халбаг. Дээрэс нь одоо бидний сайн мэдэх одоо Япон цуу гэж ярьдаг соёо соус, давсны үргийг гүйцэтгэх нь. Дээрэс нь маш сайхан үнэр амтыг бас хоолнд оруулдаг. За энэ бүгдээ сайхан утгаж өгнө. За тал нэмгний шүүс. За ингээд загсны маань гол амтлагч маань ерөнхийдөө бэлэн боллоо. За цэвэрхэн савнд загсааж байгаа. Сайхан хийсэн бидний одоо гол амтлагчаа загсан дээр хийж өгье. За хоёр талд нь нэлээд жигд сайхан хийж өгөх хэрэгтэй. За мэдээж хэрэг дотор талд нь бас загсныхаа дотор талд бас сайхан амтлагчнаасаа хийж өгөөд. За ингээд энэ загсыг бол жигнэхэд бол одоо бидний сайн мэдэх одоо буу жигнэдэг сайхан жигнүүр маань хэрэгтэй. Жигнүүр байхгүй байгаа учраас би өнөөдөр надад байгаа том хайрлын тавгийг ашиглахаар шийдлээ. За энэ маань бас битүү тагтаа учраас сайхан битүү тийм жигнэж чарж болно. Танд ч гэсэн сайхан том хайрлын тав гэх юм бол хайрлын тавган дотороос жигнж болно. За ингээ үн дээр баг зэргийн тос хийж өгье. Тэгээ дан жигнсэн загснаасаа илүү бас баг зэргийн шараад жигнсэн загс нь бас миний бодлоор нэлээ илүү амттай болох болоо гэж би бас бодож байна. Тийм ч учраас бас би өндөр хайрлын тавган дээр шаруулмаар сайхан болох байх гэж найдаж байна. Мэдээч хэрэг одоо хүн болгон янз бүрээр хийдэг те. Загсныхаа дотор талд нь одоо будаа ч юм уу янз бүрийн ногоо хийж болно. За ингээд загсаа сайхан хийж өгөөд за дээрэс нь үлдсэн одоо энэ амтлагч одоо сонгон сармис цуу гэх мэт зүйлсийнхаа одоо ачрыг гэдгийг сайн нэмж өгнө. За энэ загс маань үнэхээр сайхан амттай болох магадлал өндөр байна. За ингээд баг зэрэг шарж өгсөн загсан дээр одоо усаа нэмнэ. За ойролцоогоор бол нэг тийм 400-аас 500 г ус. За үүнийхээ буцалгаас өмнө бол дээрэс нь бас за бидний сайн мэдэх одоо өрлөн помидор гэж ярьдаг одоо улаан лол маань байна. Ягаад улаан лол нэмж байгаа юм бэ гэхээр одоо миний бодлоор бол те улаан лолны маань өөрийнх нь тэр одоо жоохон тийм хүчлэгдүү гэж ярьдаг те тэр амт маань бол одоо загсны лимон жуустай нийлээ загсны амт одоо өөрийнх нь тэр усных нь амтыг нэлээд дарж илүү гоё амтлаг болгож өгөх тийм зорилготой байгаа. За ингээ улаан лолоо дээрээс нь тавьж өгье. Нимбэг бол маш сайхан амт үнэр хоолнд маань оруулна. За ингээ баг зэргийн тос. Ингээд энэ маань бол ойролцоогоор бол тагийн тавилаа. 10-аас 15 минут. Ерөөдөө та галаа зөөллөө, зөөлөн гал дээр усаа яг ширгээд устална жигнэхэд бол маш сайхан болно. За ингээд хэсэг хугацааны дараа эргээд уулзцгаая. Америкийн Tyson дахиад 70 жил дэлхийн 100 гаруй орны хэрэглэгчдийг найдвартай эрүүл хүнсээр хангаж байна. Tyson.
Үүн дээр бол баг зэргийн ногоо нэмж өгье гэж би бодлоо. Ягаад гэвэл одоо мэдээч хэрэг загсан дээр биднээс хачир хэрэгтэй тий. Хачирын дээр биднээс мэдээч хэрэг одоо будаа, гоймон, чансан гоймон янз бүрийн хачирыг та бүхэн өөрсдөө ашиглаж болно. Юуны өмнө бол мэдээ жигсэн ногоо мэдээч хэрэг хамгийн эрүүл хоолтонд бол ордог тийм ээ. Тийм ч учраас одоо нэгэнт загас чигнэж байгаа юм чинь дээрэс нь бас ногоонуудаа чигнжүүл бас зүгээр юм уу гэж би бодлоо. За юу цай маш сайхан ногоо. Дээрэс нь одоо бидний сайн мэдих хятад байцаа гэдэг. Энэ маань бол одоо маш их тийм сайхан амттай ногоо байгаа. За ерөнхийдөө миний бодлоор бол ногоонуудаа нэлээд сайхан тийм том томоор нь жигнээд өгөх сайхан юм уу гэж бодож байгаа. Дээрэс нь одоо бидний сайн мэдих бас хулуу байна. За хулууга бас за 4-5 хэрчим байна. Энийг хийж өгье. За одоо загас мэл ерөнхийдөө болсон учраас бас авчихад бол болно. Тагийн. За ногоогоо хийж өгнө. За ингээд хайрлын тавганд хийж байгаа маань бол бас нэг бодлын бас загасны өөрийнх нь амт нь бас тий илүү сайхан гоё орж өгнө. За ингээд ногоогоо сайхан тавиад за ногоон дээр баг зэргийн давс маш бага хийж өгөртэй. Ягаад гэвэл одоо энэ өөрөөс нь гарах сүмс маань бас мэдээж хэрэг хангалттай давстай байгаа учраас. За баг зэргийн перц. За ингээд 3 минутын дараа хоол маань бэлэн болно. За энэ хугацаанд ногоон сонгоноо маш сайхан хэрчиж өгөөд бас загсныхаа хачир илүү сайхан өнгө амт нэмэхтэй маш сайхан тийм аагтай шин сонгоо хийх бол мэдээж хэрэг та бүхний одоо бидний одоо хоол идэх дуурыг илүү хөдөлгөхтэй гой үнэртэн дээрэс нь маш сайхан өнгөтэй бас мэдээж хэрэг хоол идэхэд бас зөвхөн амтаа биш те бас гоё харагдах байдал хэрэгтэй байдаг. Тийм ч учраас бид хүн бас үргэлжлэл одоо гэрээ нөсөлт хийхдээ хоолоо үргэлжлэл одоо яаж бас гоё үзүмжтэй байх вэ гэдэгтэр бас нэлээд гоё анхаарч явах юм бол те бид бүхний одоо идж байгаа хоол маань илүү тийм кайф авах, таашаал авах тийм тал бий. За ингээд сонгон маань бэлэн боллоо. Тавга бэлтчихье. Загас маань одоо ойролцоогоор бол нэг 2 минутын дараа бэлэн болно. Сүүлийн үед хүмүүс загасны махыг өргөнөөр хэрэглэх болсон билээ. Эрүүл хооллох зарчим баримталж эхэлсэн орчин үеийн соёлт хүмүүс загасны махны эрүүл мэндэд ач тустай байдал, шимт хижээд хөнгөн чанарыг илүү харж сонголтоо хийдэг болжээ. Энэ удаа та бүхэн зориулан загасны махны сайн талуудыг хүргэе. Загасны мах идснээр та зүрх судасны өвчин, элдв эрсдлээс бүрэн ангижирна. Загасны махыг 7 хоногт 2-оос багагүй удаа хэрэглэх нь эрүүл мэндэд сайнаар нөлөөлж, альва өвчнөөс урьдчилан сэргийлэхээс гадна өвдсөн хойнтойч сайнаар нөлөөлж, хурдан эдгэхэд тусалдаг байна. Энэ бүхэнд загасны маханд байдаг омега 3 хэмээх загасны тос маш их нөлөөтэй ажээ. Хөлдөөсөн, чансан, жигэнсэн, шарсан гэдэл бүхий л төрлөөр боловсруулсан загасанд аминдим омега 3 хадгалагддаг. Омега 3 төв мэдрэлийн системийн хөгжил үйл ажиллагаанд сайнаар нөлөөлдөг бөгөөд энэ бүхэн нь ялангуяа бага насны хүүхдэд илүү сайн байдаг гинэ. Загасны мах нь бүхэлдээ уураг агуулж байдаг учраас ходоод нь дамархан шингэдэг. 100 г загасны мах нь хүний бид өдөр тутмын шаардлагадах уургийн талыг хангаж чаддаг бөгөөд хүний бие махбодод шаардлагатай А, Д, Е зэрэг олон төрлийн амин дэмийг өөртөө агуулж байдаг. Харин лазалсан загас дээрх загаснууд шигээ амин дэм агуулдаггүйг мэдхэд илүүдгүй зэ. За ингээд одоо загас маань бэлэн болсон гэж үзэж байна. За үнэхээр сайхан гоё болсон харагдаж байна. Яг гэвэл одоо ногоонууд маань бол яг сайхан болоод те жинхэнэ гоё ногоон өнгөө бас хадгалсан тийм байна. За одоо ингээд загасаа гаргаж тавина. За болсон загас маань бол маш имзэг байдаг учраас бас маш болгоомжтой гаргах хэрэгтэй. За эхлээд наалцсан хэсэг байх юм бол сайхан салгаж өгөөд. За загас маань үнэхээр гоё харагдчих шүү. За дээрэс нь ногоонуудаа хажуугаар сайхан тавьж өгье. Хятад ногоон байцаа, юу цай. За дээрэс нь маань хулуу маань маш сайхан болсон байна бас. За ингээд үүн дээр сайхан ногоон сонгоно хийж өгнө. За дээрэс нь баг зэргийн лемон жуус. За лимоныг хажууд тавьж өгöd. Баг зэргийн оливын тоос. Тэгээ хамгийн гол зүйл болох одоо энэ өөрөөс нь гарсан сайхан шүүс байна те. Үүнийг дээрээс нь сайхан нэмж өгнө. За ингээд жигэнсэн загас маань бэлэн болсон байна. Ингээ бүгдөө амсцгаая. Яг ингээ гоё болсон загас маань бол өөрөө ингээд маш сайхан амархан ингээд яснаасаа махан салдаг байгаа. Гэтэл бол мэдээж хэрэг загас гэдэгтээ бол яснаас нь маш болгоомжтой хийж явах хэрэгтэй. Жинхэнэ гоё загас болсон байна. Америкийн Tyson дахиад 70 жил дэлхийн 100 гаруй орны хэрэглэгчдийг найдвартай эрүүл хүнсээр хангаж байна. Tyson.
За та бүхэндээ ингээд дахин сануулхад энэхүү хоолыг хийхдээ цэвэрлсэн загсаа нурууны 2 зузаан талаас нь 1 см хэрэгтэй гүн хэрчнэ. Энэ нь загсыг маань илүү амттай жигд түргэн болгодог. Халуун чинжүү, сармис, яншүү, цагаан газрыг жижиглэн хэрчиж, гүнжтийн тос, оливын тос, японцо, перц ба хушны самрыг нэмэн найруулж, түүгээрээ загсныхаа гадна дотор хэсгийг сайтар бүрээрэй. Ингээд халаасан хариулын тавг дээр загсаан байрлуулж, ойролцоогоор 500 мл ус хийж, улаан дойл нэмэгтэйгээ хамт 15 минут жигнэнэ. Хамгийн гол анхаарах зүйл маань хэрвээ та хариулын тавг дээр загсаа жигнэх гэж байгаа бол агаар баг гардаг маш сайн тагтаа байх хэрэгтэй. Хүсвэл та шууд буузны жигнүүр дээр жигнсэн ч болно. Загсаа гаргахаас 3-4 минутын өмнө ногоогоо нэмж үргэлжлүүлэн жигнэнэ. Ингээд таны загс маань бэлэн боллоо. Үзэгч та бүхэнтэйгээ би даваа, лавг, баасан гаригуудад 19 цаг 30 минутаас үргэлж хамт байх болно. Нэвтрүүлэгтэй холбоотой санал хүсэлтээ доор гарч буй Demi Home Cooking@yahoo.com хаягаар надад илгээгээрэй. Та бүхэн амралтынхаа өдрүүдийг ая тухтай өнгөрүүлээрэй. Demi Home Cooking нэвтрүүлэг боловсрол сувг телевиз.